Сонсож байна даа. За сонсож байна. Энэ хуулийг хил засгийн дэмжиж байгаа. Тэр нэг санаа бас хэлье гэж утсан юм а. Ер нь энэ хэрэгжилтийг багасгах, за зохистой гинүү, соёлтой гинүү хэрэглээ бий болох энэ яриад байгаа юмны бидний эцсийн үр дүн бол ерөөсөө яаж энэ архинаас үүдэлтэй гэмтэр хүчээр биелэхийг бууруулах уу? Энэ зүйл чиглэх ёстой шүү дээ. Тэгээ ер нь зүгээр ингээд түүхээс харж яхад хүн төрөлхтөн бүхэл түүхэндээ юунаас яаж цогтруулал хундаа гаргаж авах уу гэж гаргаж авчаа. Дараа нь энтэйгээ яаж тэмцүү гэдэг юм бол их бодож сэтгэж тэмцэж ирсэн байт юм билээ. Хамгийн том сургамжууд нь энэ. Тэгээ эндээс нэг том сургамж авсан байдгийг, хамгийн том хоёр сургамж нь нэг нь одоо жишээ нь Америкт энэ өнгөрсөн зууны 20 30-аад оныгээр хуурай хөвлөж зарлаад тэрийгээ сүулдэ дээшлэх яваа. Тэр нь өөрөө одоо хүртэл өрмөд нь тасрахгүй байгаа. Маш том гемтергийн зохион байгуулалттай бүлэг. За далд бизнесийн асар том бизнес болж хөрсөн ийм талууд. Оршууд их олон удаа архитектыг бүрэн хорьж тасар зогсоох гэж оролдоод тэр ямар ч үрдүнд хөрлөнгөө явсан ийм гашуун тогтцоод байдаг. Тэгэхээр энэ зүйлүүдээс бид нар сургамж аваад энэ хоёр сургамжийн нэг юм нь юу гэхээр энэ ерөөсөө яг хөө зах төрийн байгууллагуудын зүгээс янз бүрийн арга хэмжээ авч болно, хууль гаргаж болно, хамгийн гол нь нийгмийн дүнтэй соёон гэрэлүүлэх энэ бол буруу шүү гэж зөвшөөрөх ойлгуулах ажил маш их дутагдчихсанаас болоод гинтэргийн бүлэглэл үүсэл арх зэрэг эхлэнгүүд нөгөөдхийн тойрол хэрэглэн улам ихсдэг юм гарч ирсэн билээ. Тэгэхээр би ямар санаа хэлэх гээд байгаа юм шиг нэгэн тэнүүнийг одоо хорж тагсаа зогсоогоо тас хорж чадахгүй ийм үрдэнд хүрдэг юм байдгийг ойлгож байгаа хүмүүсийн хувьд ядаж одоо энийг багсах тэгээ арай тийм соёлтой хэрэглэх үнийг шилжүүлэхдээ энэ соёон гэрэлүүлэх ажил хүмүүсийг зөв ойлгуулах ажил дээр их анхаарал тавьмаар юм билээ. Бид нар энэ ядуурлаас гарах гэж баахан тэтгэмжийн халамжийн арга хэмжээнууд ба сүүлдээ энэ маань айл олон өөрөө ядуу харагдуулах юм уртан болж дууссан шүү дээ. Тэрийг хажуугаас нь хинч жишээ ядуу байгаагийн нэг шалтгаан бол өөрснөө залхуу байгаа, өөрснөө амьдралынхаа төлөө тэмцэхгүй байгаа, арчаагүй байгаа шүү гэдгийг ойлгуулах гэж нийгмийн зүгээс одоо тодорхой хэмжээний тийм дарамтчих юм одоо ойлгуулах, ухааруулах юмнууд хийгээгүй явж ирсэн байдаг. Тэгэхээр хэрэв хуулиар зохицуулах юм боломж байвал энэ хуулинда энэ соёон гэрэлүүлэх ажлын дотор тэр хүмүүсээр дамжуулж, очноор нь дамжуулж арх уудаг хүмүүст нөлөөлүүлэх, тэрэнд нь тохирсон хуулийн ямар арга хэмжээ, ямар урамшуулал, ямар хариуцлага байна вэ, тэр юмыг бас тооцох тал дээр ямар зүйл ангүй бол энэ илүүлэх хэрэгтэй байна гэдэг тал дээр хилцүүлгийн явцад бас холбогдох байнгын ороод гишүүдээ идэвхтэй өөрсөснөө санаа гаргаж оролцосоо гэж ингэж хүсэж байгаамаа. Ерөн зүгээр дан хорих хаахаар. Улсын хурлын гишүүн Хөрөл Баатарын болгонтой үг хэлнэ. Та ямда